Юм харагдаж байна уу? Тэр доор ууц бууж байна. Тэр сүүдэр. Кемп хоёрлоо бууж. Манайхан дээрээс ирэх хэвээр. Энэ талсаар тэр дээрээс ирэх хэвээр. Энэ бол нэг 7000 хавьцаа байгаа. Хэцүү манай. Одоо ингээ бууя да. Юм омоор байна цагч. Энэ манай тугаач тос авч штэ манай тугаач. Okay. I did. Did summit. За энэ бараг л нулимс гараад байна уу гэж. Уйлах гэж штэ. Манайхан яасан бэ? Энэ халуун цай хаач. Yeah. Манайхан яасан бэ? Look at people. Last step. За эрхийл эрэндээ араас ирж байгаа. За, ямар тийш юм? Сайхан байна шүү. Ингээд бууж явах гэж. Хүсэл дөрвчгөө бууж болно л доо. Гэхдээ ордон найдвартай байхын тулд хүчил төрөгчтэй. Угаасаа энэ чи одоо кемп 2 дээр очисон чи 6400 дээр очин агааргүй бол газар шүү дээ. Тэрнээс тэр хэсэг 8850 дээр байсан. Хамаагүй. GPS дээр 8880 гэж заасан байлээ. Сая тэнчэнээс бууж ирлээ. Сая замд шар толгойтой юм таарч байна. Бас орой дээр гарсан бай. Бөөн баярлах шиг байна. Хаана хөө Монгол гэсэн чи бүр гайхаж байна. Өөрөө Босниа гэнэ. Хайл айл нь хуучин социалист орн байсан. Тэгээд би ч нэг тогоочийнхоо өгсөн жүүсийг өстө нэрээ уугаал байсан нөхөр See you гэдээ босоод яваад өглөө. Явхаас өмнө нэр асууж байна. Баярсайхан гэдээ ямар гадаадууд татаадаг биш. Шерпа нар бол амар зүгээр дандаа бүгдээрээ доктор гэсэн. Баяр баяр гэж л хэллээ. Татагшин жалга яваад өглөө. Нээх бодлого нөгөө сажилсан нөхөр чинь би тэр дээр гүйцтрэл гөр төрөлөл хажуугаар нь See you гэдэг үг нь хэлээл явлаа та. Энэ нөхрийн хаанаас нэм хүч чадал гараад байна гэж нөхөр яах аргагүй бодсон л доо. Надаас биш ээ. Миний эх орноос гарч байгаа. Миний эх орноос гарах хүч чадал байгаа гэж л би дотроо бодлоо. Тэнцээ эсвэл эндсэн эсвэл олон хүн өөрхий бүр явж чадахгүй орой дээр өндөрт үлдсэн л дээ. Тэнгэр онгонгот нисдэг тэрэг авч явах гээд байж ах шиг. За ямар ч би дүрсийн дөхөл харуулнаа. За дуграал энэ да. Хөөрхий шарил юм шиг байна да. Хөл нь хөлдсөн. Явж чадахгүй бууцсан байна. Хөл нь хөлдөхгүй явж чадахгүй бөгсөөрөө арайгаас нэг уруудах гэж ядаж байгаа хүмүүс зөндөө байлаа замд. Аваа явчлаа. Манай эднийхэн. Манай хажуу талын Япон би мэддэг Монгол сайхан найр шиг зангаараа мэддэг хэдэн Япон үгээ хэлээл дуграад байхад хүнтэй аа гэж ангаахгүй л байсан. Одоо яа гэвт. Дуугарсан бол гарах л байсан шүү дээ. Хөөрхий. Гарч чадаагүй. Баахан шарпатай 6 7 шарпатай нэг Япон манай хажуу талд байсан. Хүнтэй дуугарч л та. Буян болохоос өөр юу ч болохгүй шүү дээ.